Сайн байцгаана уу? Найзуудаа сайн байцгаана уу? За, өнөөдрийнхөө бичлэгтээ тавтай морил хөргөш. За, өнөөдрийнхөө бичлэгтээ тавтай морил, өнөөдөр бид хоёр хар амттан идэхээр болсон. За, өнөөдрийн бичлэгээрээ ингээд хар амттангаа ер нь бол ил тавиагүй. За, бичлэгээ эхлэхийнхээ өмнө лайк, subscribe дарахаа мартаваа. Яг subscribe дарахаа мартаваа. Аймар их хар амттан байгаа шүү. Та нар дуустал, бичлэгээ дуустал нь үзээрэй заа. За, би та нарыг удаахгүйгээр хүлээлгэхгүй. За, бай. Чамаа байна. Манай Чамаа өнөөдөр ийм хөөрхөн хиймэл үс зүүсэн байгаа. Манай дүү урт үстэй болохыг аймар их хүсдэг байсан учраас хиймэл үс зүүсэн байгаа шүү. За, энд байгаа амттангуудыг идэцгээе. Аймар их амттан байгаа. Та нарыг хүлээлж байгаа. За, хамгийн эхний юм бол өө болсон шүү дээ. Шоколадтай чипс юм уу? За, надад нэг ийм шаржигнасан шоколадтай чипсэрхүү ийм юм байна. За, сайн харагдаж байна. Тэгээд энийг шууд задалчихъя. Оо, шууд шоколад мөрч шүү дээ. Энийг харлаа. Гоё. Ийм амсаад үзэх гоё. Энэ Мм. Яг тийм аймар гадна тал нь зүгээр нэг тийм шаржигнасан печеньерхүү, дотроо тэгээ шоколадтай. Шоколад нь гэхдээ жоох юм байна. Гэхдээ гоё. Надад таалагдлаа. Би энэ дараас 8 хоног нэ, чамai хэдэн хоног вэ? Нэг. 9 үе гинэ. За, энэ 10-аас 9 оноо авлаа. 8. За, энд нэг ийм хөөрхөн жижигхэн зүрхэн хэлбэртэй кекрхүү ийм шоколадтай кек вэ? За, аймар ялгаатай тий. За, сайн хараарай. Гэтэ хар өнгийн амттан олох бол надад бол аймар хэцүү байсан. Нэг аймар элбэг байдаггүй юм билээ. Ваа, энэ ямар хөөрхөн юм бэ? За, яг энэ ч яг тийм ээ, ийм жижигхэн асуудал байх штэ. Ийм хөөрхөн зүрх байна. Бид хоёрт нэг жоохон шоколад тусаахгүй өргөч. Энэ нэг зүрх жоохон идэж болох уу? Жоохон идэж болох уу? За, энийг харъя л даа. Энэ зүрхний энд байгаа жоохон хэсэг чинь би орж болох уу? Тоглосон юм а дүү нараа. Яа яа. За. Мүдэд. Чамд би бүтэн дүүрэн зүрхийг өглөө. Би өөрөө яах вэ? Ийм шоколад байна. Мм. Мм. Шоколад нь аймар гоё зөөлөн юм байна. Энэ тааж байгаа. Энэ хараа. Шоколад нь бүр аймар гоё зөөлөн. Мм. Шоколад нь бүр аймар гоё зөөлөн юм байна. Бас аймар зузаан шоколадтай байна. Надад аймар таалагдлаа. Энд бүгдээрээ чамайг хэдэн оноо өгмөр юм? Мм. 8. За, анин би бол 9 оноо өглөө, аймар гоё амттай байна. Жижигхэн шоколад байхгүйсэн. Хэдүүлээ энийг задалж идэцгээе. Энийг гэхдээ хүн болгон мэдэх байх. Гэхдээ би энэний амтыг бараг мартчихжээ. Mars гэдэг ийм нэг Snickers-тэй төстэй амттай байдаг шиг санагдах юм. Гэхдээ арай амт нь гүйцэхгүй. Би та нарт хугалж үзье. Оо. За, иймэрхүү байна. За, чамаа. Мм. Дажгүй ч юм уу? Амт нь гэнэт дажгүй санагдаж эхэлж байгаа. Хөөстэй юм шиг. Тэгээ энэ нь болохоор 90-ээс тэгээд гаднаа юм шиг л бараг бүгд мэдэх үү. Шууд оноог нь өчөх үү? Би 9 оноо. 8 9 оноо гинэ. Би энд 8 оноо өглөө. Гэтэ өмнө нь идэхэд ийм дажгүй амттай байгаагүй шүү дээ. Энэ нь арай жоохон мяа байсан шиг санагдаад байх юм. Бид хоёрт нэг ийм би сая хайрцагнаас нь гаргачихсан юм аа. Энэ нь болохоор Oreo байна. Тэгэхээр энэ шагшуурга байна. Энэ сав нь өөр цэнхэр өнгөтэй байсан. Тэгэхээр нь. Доторх нь хар юм чинь гэж бодоод авсан байхгүй юу? Гэхдээ энэ шакшургыг би ёстой идэж үзээгүй шүү. Oreo-той шакшурга гэсэн. Тэгээ бас энэ ч гэсэн өөрөө Oreo байна. Бас цэнхэр утас. Энэ доторх нь нэг цагаан юм харагдаж байна. Энэ нөгөө Oreo-ны доторх цагаан амт гэж чинь заяа. Одоо идлээ Oreo-гоо идэцгээе. Тэ? За, энэ ийм Oreo байна. Мм. Мм. Энэс бүр яг Oreo амт гэж шин. Энэс Мм. Аймар адилхан амттай. Энэ гэхдээ ямар сонирхолтой юм бэ? Би энд гоё байсан. Миний төсөөлснөөс бол гоё байлаа. Тийм юм чи 10-аас 9-ийг өгч юм уу? Чамд энд хэдийг өгөх вэ? 8. 8-ыг өгье гинэ. Энэ чи бараг тоо мэддэг болсон шиг. За, тэгвэл Oreo хэд он өгөх юм? 9. Би бас 9-ийг өгнө. Гоё байсан. Нэг ийм гоё шоколад энэ хоёул шоколад идье. Энэ самартай хар шоколад юм шиг байна. Яагаад байгаа бэ Чева? Үгүй ус ороод. Яа, амлаар ус ороод байна штэ. Энийг тайлаа ижих юм уу? За, тийм ээ. Энэ хоёуланд нь үнэхээр хэрэг алга. За, хиймэл үсийг тайлчлаа. Яна манай дүү үсээ янзлаг. За, яах вэ? Яах вэ? Тийм ус. Таны тийм биш дээ. Хиймэл үс амлан орсон юм штэ. Ямар хэцүү вэ те. За, бичлэгэндээ үргэлжлүүлээд орцгооё. Энд ийм нэг хар шоколад байна. За, энэ зарлаад үзье. Ямар ч самартай гэж би бол амтын төсөөлөхгүй зүгээр нэг тийм байдаг л нэг хар шоколад юм болов уу гэж бодоод байна. Тэгээ хар өнгөтэй юм өстө олддоггүй юм байл шүү. Та нар хэрвээ хар өнгөтэй юм олвол над руу доор комментээр болохгүй бол миний инстаграмаар явуулчих даа. Би доор инстаграм үлдээчихье. Яасан гинэ энд? Би эдийг ядаад зовсон. Эднэрийг яа олох гэж зовсон. Аа, энэ яа хөөрхөн. За, ийм нэг гоё шоколад энэ нэг ямар гоё харагддаг юм бэ хар даа. Оо. Ямар гоё харагдчих шүү дээ. Яа. За, амсаж үз. Мм. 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 Надад гашуу согтоод. Харин жоохон гашуун. Яг саарл болох бүр яг ийм амттай. Би энэ 10-аас 7 өгч тийм үү? Чамд хэд өгөх юм? 10-аас. 10-аас хэдэн он өгөх юм? Би A few moments later. Хэлээч тэгээд. Хэлээч хэдэн он өгөх юм? 8. Манай дүү тоогоо аймар бодоод байгаа шиг байна. Магадгүй 8-аас жоохон доош өгөх гэсэн болов уу гэж бодож байна. Тийм учраас бид хоёр хоёулаа 10-аас 7 оноо өглөө. Тэгээ бодчихъя. Нэг айгүй гоё юм байна. Bubble tea явсан. Гэхдээ би энийг ууна гэхээс аймар дагналчин зэ. Чам гоё юм уу? Гоё газ. Би гоё явсан. Анинд зарлж чадахгүй, анин өөрөө затал. Энэ ингэж задалдаг байхгүй. За, бүгдээрээ задалцгаая. За. Задалсан. Задалсан. Яг bubble tea юм. За, ингэ барьж үзье. Анин хийгээд. Доороос нь өөр өөр. За. Чи нэг тав уугаад үз. Энэ bubble tea байгаа юм л дотор арай. Оо, bubble tea гараад ирсэн. Чам анин bubble tea юм. Аа. Бараг энэ халбагдаж гаргаж ирэхгүй. За, энэ харагдаж байна уу? Харагдаж байна уу? Bubble tea харагдаж тий. Ямар амт вэ чамаа? Юу амт хийж байна? Bubble tea. Энэ яа жоохон сул амттай. Аа, энэ хараа сүүтэй тэгээ бор сахартай гинэ. Амт нь бол жоохон сул тийм гоё санагдсангүй. Би та нарт bubble за энэ bubble нь зэ. Би одоо би. Bubble нь ч гэсэн аймар сонин амттай. Тийм. Жоохон сонин ямар ч бараг амтгүй. Чама. Саяныхад хэдэн хоног өмнө чамд таалагдсан уу? 8. Би саяныхад 8 8. Үгүй ээ, би саяныхад 6-ыг өгнө. Энэ жантаа гобүви. За. Миний шүү. Хараа. Поророо, тийм ээ. Поророо. Бараа добүви. Тийм, боророо дог. За, Чоймаа маань сая хэлсэн. Энэ бол Жантай дог буги. За, би та нарт заавал доторхыг харуулъя гэж бодлоо. Аа, энд ийм хөөрхөн стикертэй байна. Энэ нөгөө аймар Поророо дээр гардаг нэг жижигхэн шувуу хэн билээ? Хэн гэдэг билээ? Нэрийг санахгүй байна. Ямар ч нэг айгүй жижигхэн баавгай амьдардаг нэг шувуу байдаг штэ. Энэ болохоор дотроо за энэ ингээд манай бид хоёрын идэх 떡볶이 маань байна. Энэ болохоор ингээ амтлагч нь байна. Тэгээд одоо ингээ усаа хийгээд энэ пэйжэнд хийх юм байлээ. За, одоо энэ 떡볶이гаа хэдүүлээ задлацгаая. Энэ ийм хөөрхөн жижигхэн савлгаатай. Ингээд 떡볶이гаа задлаад энэ доторх энэ нөгөө муудалдаггүй юу байх шиг байна. Тэгээд энийг нь аваад ингээд тэгээд дээрэс нь амтлагчаа. За, энэ ингээд амтлагч нь байна. Нөгөө баавгайных нь зурагтай, би данч нэрийг мэдэхгүй маа. Лигээд ч нэрийг мэдэхгүй байна. Теди. Аа, Теди гэдэг юм уу? Манай чамаа Теди гэдэг гэж шүү дээ. Теди. Теди гэдэг юм уу? Энэ нь мэдэхгүй шүү дээ. Теди заяа. Энд яг нэг ийм жижигэн зураас байгаа, ингээд тойрсон нэг зураас. Жани. Одоо энэ хүртэл ингээ усаа хийнэ гэсэн. Усаа хийдэг. Аа, хятадсан уу? За, гайгүй хаа гэж бодож байна. Нэг чүд чүд л даван галчлаа. За яг. За, одоо ингээд тагл ингээ гоё таглаад тэгээд пэйжэнд хийх болно. За, бүгд пэйжэнд хийцгээе. За, хэдүүлээ ингээд таглаж байгаад хийчихнэ. Би сая минутыг харсан чинь минут нь байдаггүй юм байна. Тийм юм чинь зүгээр багцаа л даа. За, 2 минут 30 секунд л тавьчих. Яг гоё болох байх. За, минут маань болчлоо. Одоо эднэр би сая түрүүн хийхийнхаа өмнө тагийг татсан. <gasps> Энэ хараа бүр аймар төрсөн биз. Вау. Тэгээ 떡볶이наас маань нэг хөөрхөн жижигхэн стикер гарч ирсэн шүү дээ. Тэр энэ байна. Манай чоймоо өөрөө наачихсан байлээ. Намайг энийг хийж явах хооронд. Ийм хөөрхөн нөгөө жижигхэн шувуу нэ. 떡볶이 маань болсон байгаа. Ийм жантай 떡볶이 би өмнө идэж үзээгүй. Аймар гоё. Зүгээр л аймар гоё. Жан энэ бол аймар гоё үнэртэж байна. Манай чоймоо энийг идье л гэсэн. За. За, поророт 떡볶이 идэцгээе. Ийм жан харагдаж байна. Ямар аймар гоё өтгөн юм бэ? Халуун. Мм. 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 Аймар гоё. Мм, зөөлөн байна. Бас аймар гоё өтгөн байна жам. Мм. Сонсогдож байна, бүр аймар гоё. Энийг яг 3 минут болгосон шүү бисээ. Та ч гэсэн тагийг авч байгаа 3 минут болохоор хэрвээ авал авч идэж үзээрэй, аймар гоё юм байна. Мм. Жан нэг тийм гоё өтгөн аймар гоё амттай. Энд чи манай дүү наадах чи хоёлоо оноогоо өгөх. Антай 떡볶이 манай дүүд аймар таалагдсан юм шиг байна. Би бүр энийг идэж дуусахыг хүлээсээр байтал дуусахгүй нь бол тэ бүр идэл суугаад нь тийм юм чи оноогоо шууд өгчий гэж бодлоо. Би энэ 10-аас 9.3-ыг өглөө. А хамгийн өндөр оноог одоогоор авсан байна. Аймар гоё амтна. Чамд 10-аас хэдийг өгөх юм? 8. За, манай дүү тоо мэдэхгүй шүү. Зүгээр ингээд 8 9 2-ыг л мэдээ. Тэгээд ингэж яаж байгаа шүү. Манай дүү тоо мэддэг байсан бол 10-аас 10-ыг өгөх байсан байх. За. Одоо гоё нүмер шаач идэв. Яна энийг хараа. Бүр ингэж дуусгачихсан шүү. Амар юм би чамаа. Би сая нэг 3 ширхэг хийх л гэсэн. Дөрөв ч юм уу. За. Манай чамаа угаасаа идээд дуусгачлаа. Одоо аймар гоё. Би энэ чихрийг саянаас хойш идэн гэсээр хагаад өөр юм хийгээд ингээ идэхгүй яваад юм зэ. За, энэ чихрийг одоо идэцгээе. Энэ бол аймар гоё. Би бүр авсан цагаас хойш энийг л идмээр санагдаад удахгүй байсан. Наа чи аймар бараг хамгийн сүүлд нь задлах гэдэг юу? Гэтэ өө хамгийн сүүлийнх нь биш шүү. Та нар бичлэгээ үзээрэй. Үзээе. За, шууд эндээс нь ингээд татчихлаа. Аа, энэ хараа дотроо ийм олон жижигэн ууттай, тэгээд ийм ширхэгтэй. Энэ чинь хатуу чихэр юм шүү. За. Одоо. Хатан ч яах вэ? Дотроос нь юу гарч ирэх вэ? Яара, ийм жижигхэн гавал байна. Тэсэлээ. Мм. Аймар өсөл. Хөөх, ямар аймар сэхлэн юм бэ? Надад яваа. А черри штэ гэж штэ энэ хараа. Черри штэ гэж. Сая бол аймар исгэлэн байсан, одоо черри амт идэх байх. Эндээ угаасаа исгэлэн гэж бичсэн байсан юм чинь. Энэ хараа sour гэж бичсэн байсан юм. Би энийг анзаараагүй байсан байна. Мм. Яг ингээ энэ ихтэй жимсэн бүр аймар гоё амтагдсан за юу. Ингээ исгэлэн юмд манай дүү аймар дуртай байхгүй. Энэ бүр ингээ өнгө бүрээр нь ингээ задлаа гэж. Сая би черритэйг задалсан. Одоо энэ болохоор orange гинэ. Orange-тэй. Одоо энэ хэдүүл энийг нам. Мм. Мм. Аймар тэслээ. Энэ яг нөгөө orange өнгөтэй Фанта гэдэг штэ. Яг тэрэн шиг амттай. Ногоон алимтай гинэ. Энэ исгэлэн бүр аймар байна. Миний тагнаа яг түлхэх. Өмнө нь жоохон юм идэл миний тагнаа шууд түлхсэн. Байхгүй юу? За ямар ч энэ ногоон алимтайг намсъя. Миний эний би. Мм. Мм. Эний залаад өг. За ногоон алим бол амтагдаж байна. Бүр аймар исгэлэн байна. А одоо юм ууцгаая. Хар өнгөтэй энерги энэ энергийн ундаа байна. Энэ ийм дотор нь хар юм уу үгүй юм уу би сайн мэдэхгүй байна. Тэгээд таталцгаая. Градустай байх та. Өөх, өөр савсан шин. Харагдаж байна уу? За энийг би бол дүүдээ өгөхгүй, манай дүү ууж болохгүй. Бараг энийг би ч ууж болохгүй. Би ууж болохгүй. Аа тийм мундаг. Өө энэ ямар гоё өнгөтэй юм бэ? Хар даа. Аймар гоё жимс л үнэртэй тах юм. Би надад ямар жимстэй юм бэ мэдэхгүй. За амсгаа. Нэг тийм черритэй төстэй амттай. Тэгээ тийм газтай ирнэ, тийм нэг исгэлэн ч юм шиг нэг тийм жоохон час гэсэн амттай юм байна. Гэхдээ би бол энийг нэг уухгүй. Энэ ихтэй гоё юм байна. Ганц хортой. Би өөрөө исгэлээ дарсан. Өө саяны чихэртээ оноо өгөх юм байсан шүү дээ. Хэдүүлээ энэ чихэрт 10-аас би 6 оноо өглөө. Чамаа хэд өгөх юм? Энэ чихэртээ. За 8 өгнө нэг. За энэ ундаа болохоор гоё юм байна. Том хүмүүс авч. Тэгээ энэний сая өнгө нь надад аймар таалагдлаа. Бас аймар гоё жимс үнэртэй тийм. Чи сая надад умсаа үстэй. За энэ болохоор 10-аас 6.5-ыг өгчт юм уу? Саяны энерги ундаанд. За тий. Энэ хортой шүү. Энийг ёстой хэрэглэж болохгүй шүү. Энийг би мэдээж хэрэг одоо уухгүй. Том хүнд өгнө. Энэ бол миний энэ өдөр хүлээсэн хамгийн том зүйл. Тэгэхээр би энийг хамгийн сүүлд биш. Шингэнийхээ дунд руу оруулахар шийдлээ. Kit Kat. Хар өнгөтэй Kit Kat та нар өмнө идчихсэн үү? Яа одоо ийм хар өнгөтэй Kit Kat. Тэгэхээр аймар том байгаа дотор нь яг ямар хэмжээтэй байгааг би сайн мэдэхгүй. Гэхдээ ямар ч нэг ийм баригдаад нэг дотроо дахиад уух юм шиг байна. Вау. Энэ хараа ийм жижигхэн уулмас юм байна. За ийм Kit Kat байна. За энэ хар Kit Kat юм шүү. За гэхдээ би өмнө нь хар Kit Kat бол идэж байгаагүй. За улаанаас ямар амттай байх нь хэдүүлээ харцгаая. Арай өөр амттай ч байх юм билүү. За. Энэ гэхдээ арай жижигхэн юм байна. Тэгээ шоколад нь жоохон хальчиж. Мм. Мм. Улаанаас арай л гоё амттай юм уу? Улаанаас арай гоё амттай юм шиг надад санагдлаа. Мм. Энэ гоё юм байна. Энэ шоколад нь арай өөр юм байна. Улаан нь сүүтэй штэ. Энэ болохоор зүгээр хар шоколад юм шиг байна. Гэхдээ энэ надад яг ч юм илүү гоё.. За, бид хоёрт одоо дахиад нэг юм байна. За, энэ чипс наадчаа. За, энэ ийм торт байна. Энэ үү ингээд доторх нь ингээд аягүй гоё шоколадтай ингээд хав хар байсан шүү заяа. Даанч Энэ гэмбэ. Яасан гинэ чамаа? Энэ гэмэ. Гими крем. Аа, энэ крем гэж шүү заяа. Энэ крем гэж. Энэ нөгөө аймар гоё шоколад аймар гоё шоколадтай байсан. Тэгсэн чинь ингээ хайлаад энэ хайрцагтаа наалдаад аягүй жоохон үзэмжгүй царай муутай л болсон байна. Гэхдээ амт нь өөрчлөгдөхгүй юм чинь яах вэ тийм ээ. За, тэгснээ эндээ ингээ хажуу талаараа аймар хөөрхөн шоколадтай. Харагд биш ээ, самартай. Энэ самар нь харагдаж байна уу? За, энэ төгч. За. Оо, энэ крем бүр ийм хэний хардаа. За, бас арай ичтэй. Мм. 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 Бүр аймар гоё крем крем нь харлаа. Энэ хатуу юм уу? Би ч одоо энэгээр бас дахиад өөр юм. Энэ арай хатуухан. Аа, энэ банан биш үү? Энэ арай. Энэ дээр нь банан байсан байх шүү. Би тэрийг нь анзааран ингэ банан байна заяа. Банан тань идэж үзье хэдүүлээ. За, ингэ кремээс нь аваад хүүхэн шиг гоё болгож аваад. Мм. Банантай бас гоё юм. Энэ их гоё юм байна. Энэ крем нь аймар гоё. Энэ харал та. Би ер нь крем дуртай. Крем нь тийм сүүтэй. Тэгээд ийм нялуун. Одоо ямар амттай юм бэ? Ямар ч айгүй гоё. Одоо нэг иймэрхүү юм. За, энэ болохоор ингэ банан энэ за. Банан бараг ингэ би гэхдээ энийг аймар гоё их кремтэй нэ гэдсэн чи зүгээр дээр нэг банан тавьсан байсан байна. Тэгээ банан дээр жоохон крем яагаад ингэж яац байсан биш шүү. Амттай юм идэхээр хүмүүс ийм болдог. За, одоо энд нэг ийм гоймон байна. Энэ болохоор Pants гэдэг ийм гоймон гэхээс илүү раментэй төстэй. Ер нь бол рамен байх бараг л гэж бодож байна. За, тэгээд энийг хэдүүлээ одоо хийцгээе. Ийм амтлагчтай би нэг түрүүн задлсан байхгүй юу? Тэр ийм нэг ногоон ийм амтлагчтай. Тэгээд ийм дахиад шар ийм энэ нь арай нэг тийм зөөлхөн. Энэ бас нэг нунтаг юм шиг. Тэгээд ийм гоё. Миний хөөгөө байж. Гоймон нэг иймэрхүү. За, тэгээд ийм гурван амтлагчтай. За, рамен маань болсон байна. За, хэдүүлээ харцгаая. За, энэ бол хүүхэд ёстой идэж болохгүй. Тийм учраас чоймоо одоохонд байхгүй. Яна энэ харагдах уу? Ингэж харгалч. Аа. За, одоо харагдаж байна уу? За, энэ ямар ч иймэрхүү байна. Өөрийнх нь сэрээ айгуу тийм. Яа, энэ аймар халуун. За. Банан биз дээ. Тэгээ өмнө нь бол идэж үзээгүй. Хөөх, энэ гэхдээ ямар гоё харагдаж байна. Би гэхдээ гоймонд дуртай. Жоохон хор иддэг л. Чи ингээ эргүүлж мэргүүлж аваад иддэг байхгүй. Манай ах цаач гэсэн шиг. За яг уу. Хөөх, энэ гэхдээ жоохон халуун нуутай юу? Зэмэ. Мэ идэ. Аа юу? Энэ аймар халуун нуутай. Яа, дараагийнх нь гэднэ. Яара. Энэ гэхдээ дотроо ингээ эрдэнэ шиш миштэй заяа. Тэгээ би эрдэнэ шиш энэ тэр идэж чадахгүй л гэхдээ энийг амсаж үзье. За, дахиад. Энэ эрдэнэ шиштэй. Хөөх. За, энийг битгий идээрэй. Энэ ихтэй гоё юм байна. Гэхдээ аймар халуун байгаа юм байна. Хүүхдүүд ёстой идэж болохгүй шүү. Би чи яах вэ? Том. За, дараагийн гоймон болохоор энэ байна. А би дахиад нэг гоймон авсан байгаа. Энэ болохоор Самянгийн ийм хар гоймон байна. Энэ халуун ногоотой юм уу? За, энэ харын болохоор яг ямар амттай нь мэдэхгүй байна. Ямар ч халуун ногоотой байж магадгүй гэж бодож байна. Зураг нь нэг эндээ яг нэг юм амнаас нь гал асч байгаа зурагтай зэ. За энийг ч гэсэн яг би энийг одоо шууд энгээр нь задлаад харуулчихъя. Самянгийн ийм гоё юм байна. За энэ задлахаараа нэг иймэрхүү. Тэгээд дотроо ийм хоёр амтлагчтай. Тэгээд ийм гоё юм байгаа. За энийг хаваад хаячихъя. За энэ илүү халуун ногоотой хийж магадгүй. Яг нөгөө энэ нөгөө яг 2x идсэн санаанд ороод идэж чадахгүй. Аймар хэцүү байна. Идье гэж бодсон чинь аймар хэцүү байна. Энийг харалтаа та нар. Би чи энэ сэрээ аймар юу байна? Нэг жоохон ингэж нугалраад эндээс гаргаад ирээ. За энэ сэрэгээр идэцгээе. За энэ гэхдээ аймар яа энэ үнэр мүнэр нь яг дүрээрээ шүү дээ. Яаж идэх юм бэ одоо? За энэ аймар хэцүү яа энэ ёстой хэцүү болох нэ. Уух юм байхгүй юу? Би одоо сүү мүү байхгүй. Надад нэр ийм зайрмаг байгаа юм байна. За энэний дараа шууд уух бол энийгээ идэх болно. Энэ зайрмагийг авсандаа би бүр үнэхээр их баярлаж байна. Ореотой ийм зайрмаг байна. За ямар ч олон юм буцаад байлгүй юм тэцгээе. Гэхдээ энэ бүр аймар та нар зүгээр төсөөлөхгүй би ингээ өмнө нь 2x идсэн болохоор энийг идэхээс ингээ жоохон айгаад энэ за яг. Гэхдээ та нарыг бодоод жоохон ихээр идэцгээе. За. За. Намайг дэмжээрэй 2x гэ. Яа энэ үнэр мүнэр нь яг биш үү за. Хөө энэ бол хаа. Үгүй. Энэ чинь хэл бараг шууд тавь. Та энэ онгойхгүй би яагаад ийм азгүй бэ өмнөх хичээлүүд дээр. Эндээ сурвал байхгүй. Хараа миний хэл мэл шууд толж. Мм. Амандаа жоохон байхгүй. Яг уу. За хэдүүлээ дараагийнх юм. Сэний аймар хэцүү байсан шүү. Одоо энэ бол хамгийн сүүлийн юм. Миний хэл одоо л аймар халууд өгөөд ингээд яаж нийсэн чадахгүй хэл маань жоохон яа. За манай шоймон ч гэсэн ирчихлээ. За энд нэг юм юу вэ? Шоколадтай энэ куки. Шоколадтай куки. Энийг бас хэдүүлээ задалцгаая. Ийм гоё зурагтай аймар том. Би гэхдээ өмнө нь энийг ерөөсөө идэж байгаагүй. За энэнгүүрээ ингээ гоё задлах юм байна. Ох энэ ингээ дотроо аймар гоё олон ширхэгтэй юм байна. Энийг хараарай. Энийг чи бас Чи гоё мэдээ үстэй. Үгүй. Харин тэгээ. Тэгэхээр анин дүү. За энэ дотроо ийм хөөрхөн ууттай юм байна шүү. За ийм хэл арай гайгүй болж бүр нусгүй очдноос энэ гоё юм идсэн чи. За ийм дотроо ийм шоколадтай ийм хөөрхөн жижиг юм. Мм. Аймар гоё шоколад амттай чинь. Саний гоймонгийн араас юу ч идсэн аймар гоё амттай юм тхүү. Мм. Энэ л аймар гоё юм байна. Энэ гурил одоо энэ юу гэмээр ч юм бэ? Энэ тийм аймар гурилтай биш ингээд шүд аманд ингээд гурилжин аймар наалтаад байдаг шүү дээ. Энэ болохоор ерөөсөө тэгдэггүй юм байна ингээд үүрмэг болоод шууд байхгүй болчих. Мм. Гоё. Энд би 10-аас 7 өгчихдөм. Биш 7.5 өгчих үү? Мм. 7.5-ыг өгье. За өнөөдрийн бичлэг та нарт сонирхолтой байсан байх гэж бодож. Яг саске да да да. Яг саске да да да. Яг саске да. За. Жони Жони Жони. За илүү тэгэхээр Оо Жони Жони. Оо Жони Жони. Яа за чинь. Үгүй. Чиний гар мар чи яатсан бэ? Залуу дахиад ганц дуулаад үзүүлчих манайд. Оо, Johnny Johnny. Бүжгэн бүж хэлээч. Оо, Johnny Johnny. За манайхаа энэ хүрээд бичлэг маань дууслаа. Бичлэгээ дуустал нь үзсэн бол мэдээж хэрэг лайк, subscribe дарахаа мартав..